За сайн байцгаана. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За эрчүүдийн филлер тарианы хэлээд ойлголдог юм. За филлер тариагийн эрчүүд филлер тариаг терхий болон шодоо гэсэн хоёрын хувааж хийдэг. За терхийд болохоор сул арьс бага байдаг учраас төдийлөн их хэмжээтэй орохгүй суналтынхын цар хүрээнээс хэмжээтэй байдаг учраас л тухайн хүний арьсны онцлог гэдэг шалтгаалж бол филлер тариаг 5-аас 7 г филлер тариа ордог. Харин шодоо хэсэгт филлер тариа болохоор сул арьс ихтэй байдаг учраас тухайн хүний хүссэн хэмжээгээр нь хичнээн бол 10, 20, 30 г хийж болох боломжтой байдаг. Одоо хүмүүсүүдийн давтан үйлчлэгийг дээр үзэхэд Монгол эрэгтэй хүмүүс 6 сар орчим болоод хэмжээ нь хайцангуй багасж эхэлж байгаа гэсэн. Ингээд багасж эхэлж байгаа үед дээр давтаж 1-2 хийлгэл тухайн хүний хүссэн хэмжээнд нь очих бүрэн боломжтой болдог гэсэн. Тиймээс эрчүүд та бүхэн бас филлер тариаг хийгээл алга болгосон ойлголт бол биш. Харин багаар шимэгдэх хугацаанд цаг хугацаанд давтан үзүүлээд шимэгдэж ийн багаар жоох нэмүүлээд байвал том болох хэмжээ нь улам том болно. Хоёрдугаар хэмжээндээ тогтож үлдэх боломжтой шүү. Филлер тариа маань бас терхийд хийснээрээ терхийний мэдрэг байдал буурснараа хуудан дур тавьдаг эмэгтэй хүмүүсээс засах бүрэн боломжтой байдаг. Манай филлер тарианы урамшуулал 11 сарын дуустал үргэлжлэж байгаа шүү.